Hey guys, өнөөдөр би яаж хактай тоглоом татах аргыг зааж өгч байна. Энэ бол хактай тоглоом ийм учиртай байгаа. Одоо миний энэ лөө ороход л гэхэд энэ бүх хүмүүс бүх юм ингээ байждаг. Одоо тэгээ гаръя. Гараад яхад бол тэгээ яхад энэ Shadow гэдэг энэ мөнгө нь хязгааргүй, энэ Country маань мөнгө нь хязгааргүй, Minecraft маань тийм цэнхэр торч морчтой ингээ гоё аймар Шийдвэртэй болгож байгаа. Шийдвэртэй шинэчлэгдсэн байгаа. Одоо хараа. Minecraft ба тоглоё. Шийдвэр ийм цэнхэр торчтой netherite armor мармартай болсон. За, ингээд бас энээс гадна өөр энэ чинээс харахаар өөр надад чинь энэ Бүү Master гэдэг энэ тоглоомны тийм бүх хүн байгаа. Бас алмаз нь хязгааргүй. Алмазгүй. Тэгээд бас алмаз нь хязгааргүй, тийм учраас би энэ ногоон хувцастай ном сумаар харагддаг гэсэн бүгдийг хөгжүүлсэн байгаа. Ганц оруулаа харахад дараагийн дугаар дээр бол би ер нь Бүү Master тоглоно. За, Дараагийн дугаар дээр бүх юмнууд нь байгаа. ингээд шинэчилсэн байгаа. Тэгээд ийм байгаа. Тэгээд өөр бас гараад за ингээд миний бүх ийм тоглоомнууд бол яасан байгаа. Одоо би та нарт харуулъя. Яаж татах юм. Одоо та нарт Google байх хэрэгтэй. Google. Google рүүгээ орно. Google руу орно. Тэгээд та нар Happy Mod Download гэж бичнэ. Гам шүү. Гам шүү happy mode үздэг. Happy Mod Оо, download ардын бичээгүй шүү дээ. Happy Mod download гэх ингээ бичнэ. Тэгээд ингээд их оронгоо ороод татна. Happy Mod-оо та нар. Happy Mod-оо ороод татна. Татангуут чинь ингээд одоо би бол татсан байгаа надаа. Татсан. Тэгэхээр чинь та нарт энэ болчихох юм аа. За, уучлаарай. Та харж байгаараа ингэж яагаад энэ Happy Mod гэх ийм юм байна та нарт. Ирээд та энэ чинээс ямар тоглоомоо татахад таны мөнгө юм уу бүх юм чинь хязгааргүй байна. Коли. Minecraft хүртэл энэ чинээс татаж болно. Танд энэхүү бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай.